Хуучны байранд засвар хийсэн тэмдэглэл хуучин бүх обой бархитыг нь хуулж авч хаяад шинийг хийж, гал тогоо болон сангийн хоолойг бүгдийг нь солив. За анх бид нарыг очиход ер нь бол нэлээн дээр үеийн байр байсан. Бид нар бас шууд паркет авах гээд явсан байгаа. Тэгээд шал паркет ер нь бол хоёр давхар паркеттай байсан. Нэлээн ус ороод чихдээд одоо ер нь бол нэлээн хатааж байгаа. 2 3 хоног хатааж чийг нь гарсан. Тэгээд обоогоо хуулаад паркетаа хуулаад ер нь бол бүгдийг яг окей болгож ээж орох санаатай байсан болохоор сан мангийн бүгдийг шинэчилж сольсон байгаа. Тэгээ паркетээ тавиад обоогоо хааш яаш ч гэсэн ер нь бол ихэнх обоогоо яг цэвэрхэн наачихсан. Тэгээд гал тогоогоо хийгээд ер нь бол дүрдээ ороход боломжтой болгоод орсон байгаа.